Nick Heuer, Nick Heuer, Nick Heuer. Тэр тохон дээр очдог юм. Надад хоёр асуулт байна. Нэг хоёр, нэг хоёр. Өнгөрсөн 7 хоногт хятадын гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөл гадаад хэргийн яам. Манай төрт мэдээж оршилгоо эмчилгээний тоног төхөөрөмжүүд бол одоо зайлшгүй хэрэгтэй. За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий, коронавирус халдвар уу, COVID-19-ийн талаарх ээлжит мэдээллийн цаг эхэлж байна. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвийн өнөөдрийн мэдээллийг танилцуулна. За та бүхний амрыг ирээ. За 2020 оны 11-р сарын 25-ны өдөр халдвар төвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын 2 лаборатори, зоонозын өвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лаборатори, мөн зоонозын өвчин судлалын үндэсний төвийн 2 авто лаборатори, Дархан, Сэлэнг, Орхон аймгийн салбар лабораторид нийтдээ 4100
76 хүнд PCR шинжилгээ хийсэн байна. За шинжилгээ хийсэн хүмүүсээс 13 хүний шинжилгээ нь коронавирус илэрсэн байна. За үүнээс өвчлөл коронавирус талдварын өвчлөл голомтлон гарч байгаа бүс нутагт болвол коронавирус талдварын 13 тохиолдол бүртгэгдсэн гэсэн үг ээ. За Улаанбаатар хотод 3 шинэ тохиолдол бүртгэгдсэн. За энэ бол 3 тохиолдол бол өмнөх батлагдсан тохиолдлуудын хавьтал. Нэг нь бол одоо нэг орсон дамжирдаг барай заслын үйл ажиллагаа явуулдаг юутай холбоотойгоор гарсан. За хоёр дахь нь бол мөн одоо бас найз нөхдийн хүрээнд батлагдсан тохиолдолтой одоо өвчлөл батлагдхаас өмнө гэр орноороо биеийнхэн гэрээр орж гарч ирсэн ийм хүмүүс 3 хүн болвол нэмж одоо өөрөөр хэлбэл батлагдсан тохиолдлын хавьтлуудаас 3 тохиолдол нэмэгдэж гарлаа гэсэн үг. За ингээд Улаанбаатар хотод нийтдээ 63 батлагдсан тохиолдол байна. За өвнэс Баянгол дүүрэгт 16, Сонгино хайрхан дүүрэгт 10, Баян зүрх дүүрэгт 17, Сүхбаатар дүүрэгт 11, Хан уул дүүрэгт 7, Баануур дүүрэгт 1, Чингэлтэй дүүрэгт 1 тохиолдлууд тус тус бүртгэгдсэн байна. Тэгэхээр бид нар бүртгэгдсэн өвчлүүдийг дүүргээр нь хэлж өгөх зэрэгцээгээр бас хороогоор нь танилцуулж байгаа. За хүмүүсийн өөрсдийнх нь паспортын хаяг, оршин суудаг хаяг нь бас хоёр хаягийн дээрч байх юм уу? Тэр байдлаас болоод дүүргүүд дээр тавигдсан тоо бол хөдөлж бас зарим нь одоо нэмэгдэх, хасагдах, өөр дүүргүүр рүү шилжих асуудал гарч байгааг манай ард хэрэгэд ойлгоорой. За тухайлбал Баянгол дүүргийн 8 хорооноос өвчл бүртгэгдсэн. За Баянгол дүүргийн 1, 3, 4, 6, 7, 9 18 дугаар хорооны нутаг дэвсгэрээс 16 тохиолдол бүртгэгдсэн байна 8 хорооноос. За Баянзүрх дүүргийн 4 10 дугаар хорооноос өвчл бүртгэгдсэн. За Сүхбаатар дүүрэгт бол 4 хороо буюу 12 дугаар хороо, 13 дугаар хороо, 16 дугаар хороо, 18 дугаар хорооноос өвчл бүртгэгдсэн байна. За Сонгино хайрхан дүүргийн 7 дугаар хороо, 16 дугаар хороо, 19 дугаар хорооноос. За Хан уул дүүргийн 10 дугаар хороо, 16 дугаар хороо, 21 дугаар хороо, 21 дугаар хороо. За Чингэлтэй дүүргийн 19 дугаар хороо, Багнуур дүүргийн 4 дугаар хорооноос өвчлөл тус тус бүртгэгдсэн байна. За ингээд Улаанбаатар хотод маань нийтдээ 63 тохиолдол байна. За Сэлэнг аймагт 4 тохиолдол шинээр бүртгэгдсэн. За мөн одоо хавдлын хүрээнээс гарсан. За нийт 148 тохиолдол болсон байна Сэлэнг аймагт. За Дархан уул аймагт 2 тохиолдол шинээр бүртгэгдсэн. Нийт 22 тохиолдол болсон. За Орхон аймагт 4 тохиолдол шинээр бүртгэгдсэн. Нийт 21 тохиолдол. Эдгээр тохиолдлууд бол хавьтлаас илэрсэн байна. За Дорногов аймагт 18 тохиолдол, Говьсүмбэр аймагт 3 тохиолдол. За өнгөрсөн 24 цагийн дотор бол энэ хоёр аймагт өвчлөл нэмэгдэж бүртгэгдээгүй. За Улаанбаатар хотын хэмжээнд кластер өвчлийн тохиолдол, нийт тохиолдол 275 боллоо. За Монгол улсад бол нийт батлагдсан коронавирус талдварын тохиолдол 712. За үүнээс 345 хүн идэгсэн, ажиглалтад 33 хүн байна. За ажиглалт тандалт дууссан 312 хүн байна. За халдвар түвшин судлын үндэсний төв болон цэргийн төв эмнэлэгт 360 батлагдсан тохиолдол эмчлэгдэж байна. За биеийн байдал нэг хүнд нэг хүн аппаратанд. За энэ аппаратанд байгаа хүн бол ер нь зохиомжтой инвазив аргаар хийж байгаа. Ер нь биеийн байдал нь тогтвортой болж байгаа бас. За хүнд 3 хүн, хүн дүүтэр 55 хүн, хөнгөн 301 хүн эмчлэгдэж байна. За Улаанбаатар хотод бүртгэгдээд байгаа энэ халдварын одоо төмөр зам дагсан, за нэг батлагдсан тохиолдолоос үүсэлтэй хоёр голомтын байдлыг бас дахин товчхон танилцуулахад, за эхний одоо тохиолдлын хавьтал 9 байршилд 52 хүн өвчлсөн байна. За төмөр замын 3 байршилд 11 хүн болвол өвчлсөн байна. За гэр бүлээс гаралтай 12 гэр бүлийн хүмүүс бол өртөж өвчлсөн. Гэр бүлийн хувьд дайралтын түвшин буюу одоо халдварлтын индекс маш өндөр 52% байна. За мөн одоо барай засал гэрээрээ
хүн одоо үрж барай засал хийлэгдэг юм явдал манайд бас байна. За барай заслын улмаас бол гэр бүлийн орчинд 23.1% нь бол барай заслтай холбоотой гарсан байна. За каракотой холбоотой бас нэг 20% нь байна. Буйны ажил төрсөн өдөр за одоо бас бибинээр айлчилсан зочилсонтой холбоотойгоор бол 3-6% нь бүртгэгдсэн байна. За тоглолт үүсгэнтэй холбоотой 2%. За орон сууцны орцны хавьтлууд бол 2.9% нь бол бүртгэгдсэн байна. За төмөр замын голомтонд бол 4 гэр бүлийн дайралтын түвшин бол 26.7. За ажилчдын дунд бол 3%, эмнэлгийн ажилчин бол 5.2% тус тус эзэлж байна. За нийт одоо энэ бүртгэгдсэн Улаанбаатар хотод бүртгэгдсэн халдварын эмнэлэг зүйн шинж тэмдгийг танилцуулбал за ер нь энэ эмнэлэг зүйн 49.2% нь бол эмнэлэг зүйн шинж тэмдэг илэрсэн. За гол илэрч байгаа шинж тэмдэг бол хуурай ханиалгах, толгоо өвдөх, хоолой хөндөрлөх, нусгаа ирэх, халуурах, жихүүдэс үрэх, үнэр амт мэдрэхгүй болох, ханиа хамар битүүрэх. За энэ бол нэг 8.2-аас 24.6% нь илэрч байна. За тэгээд бол дээрэс нь одоо дотор муухай, хоолн дургүй болох, үе бүч өвдөх, цээжээр хөндөрлөх, амьсгадах гэх мэт шинж тэмдгүүд бол 1-1.8% нь бол илэрч байна. За батлагдсан тохиолдлуудын насны хязгаар Улаанбаатар хотод бол 4-73 наснд байгаа. За улсын хэмжээнд бол 4-90 хүртэлх насны хүмүүс байгаа. За манай цэргийн төвөмдөг дээр бол одоо 80 настай хүний биеийн байдал хүнд байгаа. Гэхдээ тогтвортой байна. За дундаж нас нь бол 33.5 нас байна. За бид нар энэ хугацаанд зөвхөн одоо халдвар түвшин судлалын үндэсний төвийн лабораторид шинжилгээ хийхин зэрэгтэйгээр нийслэлийн эрүүл мэндийн газар бол энэ илрүүлэг шинжилгээний ажилд нилээд өтөвтэй оролцож байгаа. Нийтдээ нийслэл хотод 118 зэгт коронавирус халдварын шинжилгээ хийгдэж байна. За энд бол коронавирус халдварын зорилттой бүлгийн одоо иргэдийн шинжилгээнд хамруулах 19 цэг ажиллаж байна. Төмөр замын нэгдсэн эмнэлэг ажиллаж байна. 9 дүүрэгт 18 цэг ажиллаж байна. За сайн дурын шинжилгээ авах 90 цэг өрхийн эрүүл мэндийн төвдөр ажиллаж байна. За голомтын өргөтгсөн нэмэлт цэг бол 9 ажиллаж байна. За тэгээд 11-р сарын 14-нөөс эхлээд 11-р сарын 25-ны хооронд 59,758 хүн шинжилгээ хийгээд үүнээс 15,799 хүнийг PCR шинжилгээгээр баталгаажуулж ажилласан байна. За үүний зэрэгцээгээр явуулын 3-5 баг бол өдөр бүр шалган нэвтрүүлэх товчод дээр ажиллаж байгаа. За эдгээр хүмүүс бол ажиллаад 1,014 хүн шинжилгээ хийсэн байна. За нийслэлийн эрүүл мэндийн газар халдвар түвшин судлалын үндэсний төвийн шуурхай хариу арга хэмжээний багтай бас хамтран ажиллаж ойрын хавьтлыг тусгаарлах, за мөн одоо бусад хавьтлуудыг илрүүлэх, шинжилгээ авах ажил дээр хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр бол бас манай нийслэлийн эрүүл мэндийн газар энэ ажилд нэлээд сайн оролцож байгаа гэдгийг бас та нөхдөд дуулгая. За миний мэдээлэл туслаа. За ингээд коронавирус халдварын батлагдсан тохиолдол манай улсын хэмжээнд 712 тохиолдол болсон. За өнгөрсөн одоо өдрөөс харьцуулах юм бол 13 одоо шин тохиолдол бол бүртгэгдсэн. За энэ тохиолдлуудыг харж байхад дандаа урд нь одоо батлагдсан өвчлсөн хүмүүсүүдийн ойрын хавьтал, тэдгээртээ өвчл клиникийн шинж тэмдэг эхлэхээс өмнө ямар нэгэн хэмжээгээр одоо контакт болсон ийм хүмүүсүүд бол бас өвчлж байгаа. Тэгэхээр бидний одоо ард иргэд та бүхэнд байнга өгөөд байгаа аль болох хүнтэй холын одоо зайнаас харьцах, хүн хоорондын зайг 1.5-аас 2 метрт байх, гэртээ байх, гэртээ жочин урахгүй байх, хүүхдийг одоо тэрчшүүлсдэж үнсэхгүй байх зэрэг энэ зөвлөмжүүд бол үнэхээр одоо энэ коронавирусын халдвар цаашид тархахаас одоо сэргийлж байгаа үндсэн гол арга гэдэг нь бол энэ одоо тархвар зүйн манай оронд бүртгэж байгаа байдлын үзүүлэлтүүд бол одоо харагдаж байна. За улсын хэмжээнд нийт коронавирусын эсрэг хариу арга хэмжээг зохион байгуулахад 4800 гаруй эмч мэрэгчлэлтэн 24 цагийн одоо хугацаанд бол ажиллаж байна. За ингээд шинэ одоо коронавирусын халдвар гарсантай холбогдуулан нийслэл хот болон бүх аймагуудад бол коронавирус халдварыг илрүүлэх төрөвчлсөн болон полимеразын гинжин урвалын одоо шинжилгээ бол хийж байгаа. За энэ шинжилгээнд бол 116,629 хүн бол 24 цагийн хугацаанд бол шинжилгээ хийлгэсэн. За эндээс бол 82,424 хүний шинжилгээ бол
сөрөг одоо гарсан. За бусад шинжилгээ үргэлжлэн одоо хийгдэж байна. За нийслэл хот болон бусад аймагуудад өвчл кластерж одоо гарч байгаатай холбогдуулан зоонозын өвчин судлалын үндэсний төв, за аймагуудад байгаа зоонозын одоо салбар төвүүдийн багууд бол голомтын эцсийн одоо халдвар гүйтлийг хийж голомтыг одоо цомтгох ийм арга хэмжээнуудыг авч байгаа. За нийслэл хотод одоо өнгөрсөн 24 цагийн хугацаанд зоонозын өвчин судлалын үндэсний төвийн 2 баг ажиллаж 10 объектийн 5700 метр квадрат талбайг бол эцсийн одоо халдвар гүйтэл хийж ариутгасан болов байгаа. За мөн одоо Өмнөговь аймгийн Гашуун Сухатад Монгол улсын засгийн газрын шийдвэрээр ажлын хэсэг ажиллаж байгаа. За энэ ажлын хэсэгт ажиллаж байгаа зоонозын өвчин судлалын үндэсний төвийн нүүдлийн лаборатори 780 хүний шинжилгээ хийхэд коронавирус одоо илрээгүй байна. За ингээд эрүүл мэндийн яамны одоо ажиллаж байгаа тусгай дугаарын 3 утас ажиллаж байгаа. Энэ тусгай дугаарын 3 утасанд бол 24 цагийн хугацаанд 10819 хүн хандаж коронавирусын халдвар болон эмнэлэг үйлчилгээтэй холбоотой зөвлөмж зөвлөгөөг авсан байна. За мөн эрүүл мэндийн яамны 3230 дугаарын утасанд 336 хүн хандаж зөвлөмж зөвлөгөөг авсан байгаа. За мөн бид нар эрүүл мэндийн яам энэ сонсголгүй одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд мэдээлэл хүргэх дохионы хэлний одоо видео дуудлах фейсбуукийг бол ажиллуулж бас та бүхэндээ одоо хүргэж байгаа. За ингээд коронавирус халдварын үед гэртэ байх гэрийн дэглэмийг сахих нь бол үнэхээр одоо энэ халдвар цаашид тархахаас бол өрчлөн сэргийлэх, за тархалтыг одоо таслан зогсоохот бол үнэхээр үр дүнтэй. За энэ үедээ бид нар гэртэ байхдаа энэ гэртэ байгаа цагийг бол биднийг өөрийгөө хөгжүүлэх боломж одоо болгон ашиглахыг бол эрүүл мэндийн яамнаас та бүхэндээ бол байнга зөвлөж байгаа. За ингээд гэртээ сайхан таатай уур амьсгал бүрдүүлж хүүхдүүдтэйгээ хоорондоо бие хоорондоо чин сэтгэлийн одоо яриа өрнүүлэх. За ялангуяа хүүхдтэд одоо тэлийн хичээл хийхэд нь бол тусалж өг. За мөн ардын уран зохиол, үлгэр туйл одоо уншиж өг. Гэр бүлийн одоо гишүүд болон хүүхдүүдийн авиасыг одоо хөгжүүлэхэд бол онцгой анхаарах. За мөн одоо хүүхдүүдийн хүнтэй мэдлэх, алсын зайнаас мэдлэх, амны хаалтаа зөөх, гарын ариун цэвэр сахих, гэр орноо цэвэрлэх зэрэг ийм одоо дадал хэвшлийг бол хүүхдэд одооноос өвлүүлж, трийгээ зааж сурах нь одоо зүйтэй. Яагадгүй дэлхийд дахинд бол коронавирусын одоо халдвар бол цаашид үргэлжлэх ийм одоо магадaltaй байгаа учраас бид мэдээж хэрэг хүссэн үсээгүй цаашдаа бол коронавирустэй одоо хамт одоо байх ийм одоо нөхцлүүд бол гарч ирнэ. Тэгэхээр энэ сэргийлэх энгийн одоо аргууд болох амны хаалтаа зөөх, гараа сайтар савндаж угаах, хүн хоорондын зай барих, гэртээ одоо жочин уурахгүй байх, аль болохоор гадуур дотуур явахгүй байх гих мэтлэн энэ одоо зөвлөмжүүдийг бол байнга одоо бид нэр өөрсийнхөө амьдралын шин хэв маяг болгон хөвшүүлэх шаардлагатай байна. Тэгэхээр энэ шаардлагыг одооноос бид нэр бүлийн гишүүд болон хүүхдүүдтэй одоо зааж сургах шаардлагатай. За мөн ингээд найз нөхдтэйгөө онлайнаар одоо харьцах одоо ямар нэгэн төрсөн өдөр баяр ёслолыг бол онлайнаар тэмдэглэж бие биендээ одоо баярын мессеж илгээх. А тэгэхгүй бол бид нар төрсөн өдрийг одоо цуг тэмдэглэснээс болж ямар одоо халдвар цаашаа гарч байгааг бидний бод жишээ одоо ойрын энэ өнгөрсөн 7 хоногт харуулж гээ. Ийм учраас аль болох бие биендээ одоо онлайнаар одоо харьцаж байх нь бол маш одоо чухлаа гэдгийг бол хэлье. За тэгээд өөртөө одоо шин төрхийг бүрдүүлэх, гэр орноо сайхан цэвэрлэх, гих мэтлэн өөрийнхөө одоо энэ хатуу хөл хорионы дэглэмд байгаа нөхцөлийг бол боломж болгон ашиглаж гэр бүлийнхээ гишүүдэд шинэ зүйл одоо сургах зэрэг ийм одоо зөвлөлүүдийг байн хэрэгжүүлж яхах нь бол хэрэгтэй шүү гэдгийг та бүхэндээ ингэ зөвлөё. За ингээд сэтгүүлчдийн асуултанд хариулъя. Сано. За сайн байна уу? Үндэсний олон нийтийн телевизээс сурвалжлагч Үлдэн Салан холбогдож байна. Та бүхнээс өнөөдөр 3 асуултанд хариулт авахыг хүсэж байна. За хамгийн түрүүнд бол манай улсад бол одоо коронавирусыг хумж авахд мэдээж онцлогоо шинжилгээний тоног төхөөрөмжүүд бол нэн шаардлагатай гэж ойлгож байгаа. Тэгэхээр өнгөрсөн 7 өнөختө бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөгч нь бол Монгол улсыг энэ цар тахалтайгаа тэмцэхтэн зориулж бүгд найрамдах хятад ард улс тоног төхөөрөмж олгохоор болсон шийдвэрлэсэн гэсэн ийм мэдээллийг бол гаргасан. Энийг бол гадны дотны хэвлэлүүд ч мэдээлсэн. Тэгэхээр хятадын тал манай улсад яг ямар тоног төхөөрөмжүүдээр
одоо дэмжлэг тусламж үзүүлэх гэж байгаа юм бол за хэзээ орж ирэх үе энэ тусламж дэмжлэг нь одоо хэр бодтой дэмжлэг болох вэ? Энэ дээр бас та бүхэн хариулт өгөөч гэж хүсэж байна. За хоёрдугаар асуулт бол Улаанбаатар хотод бол анх голомт тээврийн жолоочос ихтэй нэг голомт байна гэсэн ийм мэдээлэл гарч байсан. За гэтэл сүүлийн үед олон нийт ганцхан одоо тээврийн жолоочтой жолоочос ихтэй голомт байна уугүй юу? Өөр голомт байна уу гэсэн ийм эргэлзээтэй асуултыг бол тавьж байна. Тэгэхээр үүнд та бүхэн хариулт өгөөч. Улаанбаатарт яг хідэн голомт байгаа юм бэ гэдгийг тодруулъя. Тэгэхээр өнгөрсөн өрчигдөр бол одоо хэвлэлүүдээр мэдээлэхдээ Монгол улс одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжсэн хугацааг дахиад 14 хоног 7-оос 14 хоног сунгах саналыг эрүүлэмдийн яам гаргасан гэсэн ийм мэдээлэл гаргасан. Тэгэхээр та бүхэн үнэхээр одоо 7-оос 14 хоног бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжсэн хугацааг сунгах санал гаргасан уу? За манай улс одоо үүссэн нөхцөл байдлаа хүмж авч одоо шийдвэрлэхэд яг хэдийн хугацаа шаардлагатай гэж та бүхэн тооцоолж байгаа вэ? Энэ асуултанд хариулт авъя. За баярлалаа. Сэтгүүлчийн асуултанд хариулъя. За тийм ээ. Бүгд нарийн ард улсын гадаад хэргийн сайд манай улсад 9-р сард бол альчлсныг та бүхэн мэдж байгаа бах. За энэ альчлынхаа хугацаанд бол эрүүл мэндийн салбар за ялангуяа коронавирус халдвартай тэмцэхэд бол одоо тусламж дэмжлэг үзүүлэхээр бол ярьж одоо тохиролцсон. За тэгээд ойрын одоо үед манай улсад коронавирусын дотоодын халдвар шинээр одоо гарсантай холбогдуулан энэ үйл ажиллагааг одоо улам эрчимжүүлэх за энэ хугацааг бол наашлуулах талаар бол бүгд найрамдах дард улсаас Монгол улс сууж байгаа элчин сайдын яамд бол эрүүл мэндийн яамнаас бол санал тавьсан. За ингээд бид нар авах одоо тоног төхөөрөмж шаардлагатай тусламжийнхаа одоо тооцоо судалгаа бүх зүйлийг бол шинчлэн гаргаж одоо элчин сайдын яамд бол хургуулсан байгаа. За энэ одоо айлчлалын дагуу манай оронд олгох гэж байгаа энэ санхүүжилт тусламж дэмжлэгээ одоо дотоодын халдвар гарсантай холбогдуулан нэг дахин одоо нэмэгдүүлэхээр бол бүгд найрамдахад ард улсын засгийн газар бол шийдсэн байгаа. Шийдсэн тухайгаа бол одоо бид нарт бас мэдээлсэн. За ингээд бид нар гадаад хэргийн бүгд найрамдахад ард улсын гадаад хэргийн яамд эрүүл мэндийн яам шаардлагатай тоног төхөөрөмж оншлуурынхаа жагсаалтыг бол шинчлэн одоо хөргүүлсэн. За ингээд бол хоёр одоо засгийн газар хоёр яам бол энэ талар маш одоо шуурхай хамтарч бол одоогоор ажиллаж байгаа. За ингээд уг тусламжийнхаа хүрээнд бол полимеразын гинжин урвал уу бидний хилдгээр PCR шинжилгээ хийх одоо дөрвөн ийм тоног төхөөрөмжийг хоёр одоо зайлшгүй шаардлагатай оншлуурынхаа хувьд одоо бид нарт хүлээлгэн өгөхөөр ийм одоо хүлээлгэн өгнө гэдгээ бол бүгд найрамдах ард улсын тал бол мэдээлсэн. За энэний дагуу бид нар бол ойрын өдрүүдэд энэ дөрвөн одоо шинэ онцлогооны PCR-ийн таног төхөөрөмжийг хүлээж авахар бэлтгэл ажиллагаа бол хангаж байна. За ингэхээр эдгээр лабораториуд бол манай оронд ирснээр ерөнхийдөө бид нар энэ коронавирус халдварын лабораториор онцлох онцлогооны мөн хүчин чадал одоо улам нэмэгдэх юм аа. Тэгээ энэ дашрамд ингээд байнга одоо бид нарт бас дэмжлэг туслалцаа үзүүлж хамтран ажиллаж байдаг одоо хандиулагч орнуудтаа бас талархал илэрхийлье. За сэтгүүлч асуулт тавьсанд баярлалаа. Асуултанд хариулъя. За тэгэхээр Улаанбаатар хотод эхний тохиол бүрдгэснээс хойш энэс улбаатай юмнууд халдварууд явж гэнэ үү гэж асууж байна. Тэгэхээр улбаатай энэ халдвар бол та нөхдөд урд нь анх коронавирус халдвар бусад улс оронд бүртгэгдэж байхад жишээлбэл Солонгост улс сүмд одоо нэг хүн оцсонтой холбоотойгоор 60 далаараа өвчилж ийсэн бие биенээсээ халдвар аваад явдаг ийм одоо гинжээ хэлхээ үүсдэг гэдгийг бол бид бусад улс орны жишгээс бас харж ийсэн. За мөн одоо өөр дээр ирээд өөрийн улс орнд гарахад яг л тэр жишгээр бас явдаг юм байна. За энэ коронавирусын халдвар бол ер нь халдвартай хүнтэй ойрын зайд ямар нэгэн хэлбэрээр одоо 1.5-аас татвш сайн гэр бүлийн хүрээнд караоке бар одоо хаана орсон байдгийн тийм газар орсон хүмүүс бол ихвчлээ өвчилж байна. Тэгэхээр энэ одоо эхний батлагдсан тохиолдлоос улбатай нийслэлийн 9 байршилд
Гэр орон нь хол байж болно, өөр өөр дүүрэгт байж болно. За тэгээд энэ хүмүүс ямар нэгэн хэмжээгээр батлагдсан тохиолдлуудтайгаа дараа дараачийнхаа батлагдсан тохиолдлуудтай хойно хойшоогоо ингээд хэлхийгдээд холбогдоод явцсан учраас 9 байршил байгаа 52 хүн болвол энэ халдварт өртсөн. Жишээ нь одоо гэр бүлийн эхний тохиолдол гарахад гэр бүлийн ойрын ах дүү, төрөл садан, хамаатан, ирсэн, явсан, найз нөхөд гээд бас нэг 10 хэдэн тохиолдол. Тэр найз нөхдөн цаашаага одоо төрсөн өдрийн арга хэмжээч байдг юм уу, үзүр үйлчилгээ үзсэн. За тэгээд цаашлаад караоконд орсон, орц нэг орцонд байдаг, дээш нь доошо хамт явдаг, ямар нэгэн хэмжээгээр өвчтэй үнтэй одоо ойрцсон, хавдтал болсон манай халдварын хиллэгээр ийм хүмүүс бол салбарлаад өвчилж байгаа. Эхний уурхаа, их уурхаа бол нэг тохиолдол түүнээс үргэлжилсэн 9 байршилд гэдэг юм тийм ээ. Тэгээд нэг айл гэр бүлийн одоо хүмүүс 4 5 хүн зэрэг өвдөж байна. Нэг орцны 8 9 хүн өвдөж байна. Тэр орцны 8 9 хүний нэг гэр бүлийн 3 4 хүн өвдөж байна гэдэг ингээд үргэлжилсэн голомт ингээд явж байгаа. За энэ хэлхээг олохын тулд бол бид өвдсөн болгоны хойноос мөрдөө хөөж одоогийн байдлаар 900 гаруй ойрын хавдлыг илрүүлээд шинжилгээ, тандалт судалгаа хийгээд энэ бүгдийн хойноос мөрдөд тандах бол нэлээд тийм өргөн хүрээтэй ажил болдог. Тэгээд бид нар бол ийм олон хүмүүс өвдөх тусам нь хавдлыг илрүүлдэг. Хавдлыг хэдий их илрүүлэн төдий чинь алдар оосон байх магадлалтай хүмүүсийн тоо нэмэгдэж дээ гэсэн үг. Тэр одоогоор бол бид нар эхний байдлаар одоо хавдлын тоо бол 900 мөлийн гарчаа 960 хэдэн тохиолдлын 61 ойрын хавдлыг илрүүлээд байна. Энэ дотроос одоо шинжилгээ хийгээд 2 удаагийн шинжилгээнд орсон 556 хүн байна. Эдгээр дотроос эхний шинжилгээнд гараагүй байж дараагийн 2-р 3-р шинжилгээндээ илэрч байна. 3-р шинжилгээнд орсон 160 хүн байна. За тэгээд дөрвөн шинжилгээнд хүртэл зарим хүмүүсийн хэтэрхий ойрын хавдтал учраас бид нар бас оруулж байгаа 28 хүн байна. Тэгээд ер нь бол батлагдсан тохиолдлын ойрын хавдлуудыг бас 100% шинжилгээнд оруулж байна. Орсон тохиолдлоос хойш хавдлын таа бол өдрөөс өдөрт нэмэгдэж байгааг та нөхдүүдэд мэдээлж байгаа. Тийм учраас нэг их уурхайтай, олон байршилтай, олон одоо өвчл гарсан гэдгийг нэг их уурхайтай, нэг цаг үеийн хугацаанд гэсэн. Өөрөөр хэлбэл халдварын эхний нууцын хугацаа бол одоо 2020 оны 11-р сарын 10-наас эхлээд өнөөдрийг хүртэл явж байна. Эхний нэг нуусын хугацаа бол дууссан ч тэндээсээ хойшоо хойшоогоо өвчл гараад байгаа учраас халдварын хариу арга хэмжээний хугацаа хойшлогдоод явна гэсэн үг. За төмөр замын бас 3 байршилд 11 хүн өвчлсөн байгаа. За эндээс бол бас 4 гэр бүлийн хүн. Тэгээд 1-2 хүнээс үргэлжлээд хэдэн ч хүн өвдөж болох эрсдэлтэй. Бидний энэ нэг хүн 7-оос 23 хүнд халдах эрсдэлтэй байна гэд хэлээд байгаа юм маань. Цаашаагаар энэ үржих эрсдэл, өсөх эрсдэл байгаа. Гэхдээ бид нар маш богино хугацаанд хариу арга хэмжээ авч хүмүүсийг тусгаарлаж авсандаа бас үдий зэрэгтэй явж байна. Тэгээд халдварын голомтын үргэлжлэх хугацаа хэдээ зэзээ дуусах вэ гэж асууж байна. Тэгэхээр энэ одоо манай батлагдсан тохиолдлууд зарим нь бас хавдталсан хүнээ хэлэхгүй байх асуудал гарч ирж байна. Бидний тандал судалгааны явцад тэр хүнтэй ойрын хавдталсан хүнийг олж илрүүлж батлагдсан тохиолдол гарч ирж байна. Тэгээ ингээд батлагдсан тохиолдлоос хойш хөөгд байхаар одоо энэ 3 тохиолдол гарлаа гэхэд тэр хүмүүсийн хавдталсан хүнийг дахиад хөөнө гэхэд болвол энэ хамгийн наадал нь одоо 14 хоног цаашлаад 28 хоног болвол үргэлжилнэ. Яагаад гэвэл амьсгалын замын халдвар дэлхийн нийтийг хамарсан тахал болвол нэг гараад нэг сар үргэлжлээ дуусахгүй. Вирусийн өөрийнх нь онцлог орчил байдаг. Эхний тохиолдол бүрдгэснээс хойш голомтын хариу арга хэмжээг шуурхай авч хэрэгжүүлж чадвал 1-2 сартаа бол тэрийг дарж чаддаг. Тийм учраас үргэлжлэн хойшоогоо явна. Гэхдээ олон нийтийг хамарсан улсын хэмжээний цартахал болгочихгүй бид нар тодорхой голомтонд нь хянаж тэр голомтоо хяналтандаа аваад хязгаарлаж ингэж ажиллах гол одоо цөм онцлог бол энд байдаг. Дэлхийн нийтийн жишигч гэсэн энд явж байгаа. Тэгэхээр одоо энэ халдварын голомтонд авж байгаа арга хэмжээг 14 хоногт нь нэгт барьж тэр хугацаанд нь хавдлыг илрүүлэх дараагийн 14 хоног бол хяналтын 14 хоног гэж байна. Энэ хяналтын 14 хоногт батлагдсан тохиолдлуудаа хяналтанд авсан хүмүүсээ дахин давтан шинжилгээ хийлгэх, дахинш нэмж хавдтал гарахаа сэрэмжлүүлэх. Тэгээд нэг одоо юуны нууц үе 14 хоног, хяналтын 14 хоног гэж 28 хоног тэгээд цаашаага үргэлжлэх эрсдэлтэй. За энэ арга хэмжээг бол харин
Дэлхийн нийтийн жишгээр энэ одоо хариу арга хэмжээ, хөл хорио, маск зүүх, бусад нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээг цаг алдалгүй авч хэрэгжүүлсээр олон улсын жишг болвол тархах эрсдлийг 55%-аар бууруулж гэнэ гэсэн үг. Жишээ нь одоо бид нар өнөөдөр 200 хэдэн тохиолдолтой сууж яхад 500 болох эрсдэл байна гэсэн үг. А Монгол улсын хувьд бол авсан арга хэмжээгээ богино хугацаанд авсан учраас 70-80% болвол хамгаалж байгаа гэж бид нар тооцоолороо манай эрдэмтэд, манай судлаачид тэгж тооцоолж гаргаж өгч байгаа. Энэ нь бол одоо 70-80% нь бид нар хөл хорой тавиад өнөөдрийн маскжуулах, гэрийн хорионд байлгах, ховын ариун цэврийг сахиулах, хүн хоорондын зай барих, бөөгнөрлөөс сэргийлэх арга хэмжээнүүдийг авснаар магадгүй 3-4 дахин өвчл тарах эрсдлийг бол хамгаалж чадсан гэж үзнэ. Энэ бол шинжлэх ухааны үндэслэлтэй судалгаанд үндэслэсэн асуудал. Өнөөдөр 270 хэдэн тохиолдол 3-4 дахин өсөх эрсдэл байсан байж магадгүй. Хариу арга хэмжээ богино авсан учраас бид нар бас авч байгаа арга хэмжээ хүмүүсийн хийж байгаа энэ одоо улс орон даяараа хөдөлж байгаа төр засаг ард түмэн та нар ч гэсэн өөрсдөө оролцож байгаа сэтгүүлчид төрийн албан хаагчид ард иргэд бүгдээрээ нийлээд хөдөлөө нэг тархах эрсдлийг бас 3-4 дахин багасгаж байгаа шүү. Өшөө дахин илүү эрчтэй ажиллаж энэ халдварыг дарж авна шүү гэдэг дээр санал нэгтэй байгаарэ гэж та хэд зөвлөё. Сайн байна уу? Игэл телевизийн сурвалжлагч Амар Уян. За 2-3 асуултыг та бүхнээс тодруулъя. За нэгдүгээрт энэ халдварын тохиолдлын тоон дээр зөрүүтэй хэд хэдэн тоо яваад байна. Тухайлбал Монгол улсад өнөөдрийн байдлаар батлагдсан тохиолдол 712 боллоо. За үүний тоторн задлаад зөөвөрлөгдсөн эсвэл дотоодод халдварсан гэдэг хоёр салгаад бичиж байгаа. За энэ хоёр тоог нэгтгэхэд үзэхээр нийт батлагдсан 712-осоо 59 хүн одоо дутаад байгаа юм аа. Тэгэхээр олж судалж мэдсээр энэ 59 хүн халдвар аваад тусгаартад байгаа гэж ойлгосон. Энэ дунд халдварчин судлын үнсийн төвийн эмч ажилтнуудгээ 8 хүн байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ 59 хүн ямар өчртөө хүмүүс вэ? Дээрэс нь хаанаас яаж халдвар авсан хүмүүс вэ? Яг зөвөвлөгдсөн ангил дээр орох юм уу? Дотоодын халдвар дээр орох уу? Энийг одоо яагаад зөвөвлөгдсөн аль эсвэл дотоодын халдвар дээр нь аль нэг одоо хэсэг дээр нь оруулаагүй вэ? Энд дээр тайлбар өгөөч. За хоёрдугаарт нь энэ дүүргүүдэд халдварын тохиолдлын тоог гаргаад харуулж байгаа тийм ээ. За ингээдтэй 24-нд сонгоны айханд 11 байсан бол 25-нда 9 болж буурсан. За аль эсвэл 24-нд Баянгол дүүрэгт нэгч халдварын тохиолдол байгаагүй нэ 25-нд 14 тохиолдол болоод нэмэгдсэн. А энэ тохиолдлын тоо нэмэгдэхгүй нэ дүүрэг дээр байгаа тоонуудын мэргэлзээтэй байна гэдэг асуултыг манай редакцид олон ирүүлж байна. Энд дээр та бүхэн тодруулал өгөөч. А 3-дугаар орон нутгийн халдвар хамгааллын дэглэм тэр дундаа сумын эмчлүүдэд халдвар хамгааллын дэглэмийг хэрхэн яаж баримтлуулж байгаа вэ? Хамгаалалт хувь зэрэглэл амны алдаар хэрхэн яаж хангах вэ? Жишээ нь нэг суманд одоо төмөр зам дагсан голомт байна гэж мэдээлж байгаа тийм ээ. А ингээд сум дагуу байгаа одоо төмөр замын ажилтны ойрын одоо дам хавталч гэдэг юм уу тухайн суманда эрүүл мэндийн байгууллагатаа тусгаарлагддаг. За ингээд үүнтэй харьцаж байгаа эмч эмнэлгийн ажилтнууд нь хамгаалалт хувьцгүй байна. За өмнө нь нэг өмсөн хувцаа за халдвартай үнтэй ойр дөгмж ингээд дахиад өмсдөг ийм жишг байгаад байна. Сангийн сайд мэдээл хийж байхдаа гаднаас тусламжаар ирсэн амны алт хамгаалалт хувь зэрэглийг эрүүл мэндийн яамд хариуцуул өгсөн. За үүнийг хэрхэн яаж хуваарлах вэ гэдэг нь тухайн одоо яамны хариуцсан ажиллаа гэсэн. Тэгэхээр яг энэ сумдын эмнэлэг дээр хамгаалалт хувь зэрэглийг яаж хангаж байгаа вэ? Энд дээр та бүхэн тайлбар өгнө үү? За дараа нь нийгмийн хамгааллын төвөөд нийслэл байдаг. Энд орон гэргүй архи ямаартай гэдэг юм уу? Одоо энэ зорилт төлөгийн хүмүүс очиж үйлчлэг авдаг. Энэ хүмүүсийг сая халдвар хамгааллын дэглэм хөл хорой тогтоосонтой холбоотойгоор яг 80 иргэн байсан бол 300 болгож нэмсэн ч юм ингээд тоогонд буруулж ийж магадгүй ингэж нэмэгдүүлсэн. За гэхдээ энэ хүмүүстэй шинжилгээ авсан уу? Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн халдвар хамгааллын дэглэмийг бас хэрхэн яаж баримтлуулж байна вэ? А дараагийн асуулт нь гадаадад одоо өнөөдрийн байдлаар Монгол улсын ичний иргэн халдвар авсан бэ? Тэдний биеийн байдал ямар байгаа вэ? Холбоотой байдгүй. За баярлалаа. За баярлалаа, хариулъя. Тэгэхээр Монгол улсад нийт бүртгэсэн тохиолдол 712. За голомтлон гарч байгаа кадастр өвчлөлийн голомтод 275 тохиолдол байгаа. За зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдол 712 тохиолдол дотор зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдол, за голомтлон гарсан тохиолдол гэдэг ингээд англиад явахаар та нөхдүүд бас тоог нэмж үзэж байгаа авах. Тэгэхээр би үнэн ер нь бол танилцуулаад яваад байгаа.
Тэгэхээр энэ коронавирус талбарын одоо зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлоос гадна Монгол улсад дөрвөн одоо кластер байгаа. За энэ дээр нэгдүгээрт нь бол эхний батлагдсан тохиолдлын одоо кластерлж гарч байгаа тохиолдлыг тодорхой хэлж өгсөн. За төмөр замын кластерыг тодорхой хэлж өгсөн. За хоёр дахь кластер нь бол халдвар төвчин судлалын үндэсний төвийн 10 одоо эмч ажилчид өвчлөсөн. За энэ бол 11-р сарын 16-7-оноос хойш өвчл нэмэгдээгвэ. За энэ кластерын юуг бол хомиж авсан. Тэгтээ халдвар төвчин судлалын үндэсний төв дотор байгаа энэ хүмүүсийн дөрвөн одоо багийн эмчнэр маань өвдсөн төрүүч нь бол эдгээд нөө хяналтынхаа 14 хоногтой явж байгаа. За дөрөвдөх кластер нь бол та нөхдүүд мэдж байгаа инг сарын суйлд дээр бүртгэгдсэн 59 тохиолдол байгаа. За энэ 59 тохиолдол бол бас одоо 3-р сарын 14-нээс 16-наас хойш бол өвчл нэмж бүртгэгдээгүй хүмүүс нь эмчлэгдэж байгаа. За эхний тохиолдол нь 11-р сарын 4-5-наас гарсан. За энээсээ хойш бол дотоод дэглэмтэй холбоотойгоор тэнд байсан хүмүүсийн өөрсдийнх нь сахилга дэг журамтай холбоотойгоор гарсан. За энэ асуудал бол яванда цааштай болоо судлагдаж шалгагдах хүрээндээ явж байгаа. Тэгээд судлагдсны дараагаар та нөхдөд бас танилцуулна. Ийм дөрвөн кластерт энэ 712 халдвар байгаа. За энэ дотроос Оросын албаны улсын 7 иргэн болвол өөрийн хүсэлтээр нутаг бутсан. За ингээд энэ тоо бол таарна. За хоёрдугаар хаягийн асуудал ярьж байна. Өчигдөр сонгон хайрхан дүүрэг дээр 11 байсан, өнөөдөр 10 боллоо гэдэг. Би түрүү тайлбар өгсөн. Ард иргэд маань өнөөдөр зарим нь 2 хаягтай явж байна. Зарим нь 1 хаягтай явж байна. Зарим нь хаяггүй явж байна. Тэрнээс болоод эхний батлагдсан тохиолдлыг бид нар хүлээж амгацсан өөрт нь бага хаягаар бүртгэдэг. Маргааш нөгөөдөр нь би энэ хаяг дээр оршин суудгүй маа. Би өөр хаягийн дээр байдгаа гэдээ өөрчлөгдөх асуудал гарч байгаа. Тэгэхээр энэ тоог бол хатуу барилгүй бидний одоо энэ хэлсэн юугаар байршлын бол бид нар тухай бүр нь хилээд байх учраас энэ одоо өөрчлөгдөж байгаа шалтгаан нь ард иргэдийн маань хаягийн одоо зөрчилж гэх юм уу хаягийн одоо байдлаа холбоотойгоор ингэж өөрчлөгдөж байгаа гэдгийг ойлгоорой. За өөрчлөлттэй холбоотойгоор танал судалгаа хийгээд эхний ээлжээр эхний одоо мэдээлэлээ аваад дараа нь бол таналтын багууд очиж ажилладаг. За ингэж ажиллахад бол тухайн хүн өөрийнхөө анх бүртгүүлсэн паспортынхаа хаяг дээр байдаг уу, өөр одоо хороонд өөр хүмүүстэй цуг амьдардаг. Тэгэхээр танал судалгаа хийгээд хамгийн гол нь тэр хүний ойрын хавьтлуудыг олж тандаж судалгаа хийдэг учраас энэ хавьтлуудаа дахиад одоо өөр дүүрэг дээр, өөр хорон дээр очиж тандаж судлах, олж илрүүлэх зэрэг ийм асуудлууд одоо их гарч байгаа. Тэгэхээр ер нь манай иргэд бол паспортын болон бичиг баримт бүртгэлийн одоо маш их зөрчилтэй байдсан байна. Нэг хаяган дээр их олон хүн одоо амьдардаг. Ийм одоо байдлууд бол шилжилт хөдөлгөөний их муу хийдэг зэрэг нь бол энэ халдварт өвчин гарсан тохиолдол танд судалгаа хийхэд бол нилээд их одоо хүн хүч хөдөлмөр техник одоо зарцуулж байгаа шүү гэдгийг бас хэлье. Ийм учраас иргэд энэ хаягийнхаа бүртгэлийг одоо бүртгүүлжүүлэх үнэн зөв одоо мэдээлэх ийм хэрэгтэй байдаг юм байна. За хоёрдугаарт манай сэтгүүлчдийн хувьд бол бас энэ өвчл гарсан хүмүүсийг их одоо хөөцөлдөх, нэр төрд нь их халдах, зураг хөргийн их хөвлөлгсөнтэй холбоотойгоор сүүлийн үед хүмүүс бол хаяг байршлаа одоо нуух, үр хөөхтэй нуух, өвчин ихсэн хугацаагаар нуух зэрэг ийм одоо байдалд бол орж ийнө. Ийм учраас энэ цар тахлын үед бол хамтын хүчээр бид нар энэ голомтыг одоо зогсоох шаардлагатай. Иймийн тулд бол эрхэм одоо сэтгүүлчид та бүхэн ч гэсэн бид нартай одоо хамтран ажиллаж энэ хүмүүсийн хүний эрхэд одоо их хандахгүй байх. Нэгэнт одоо энэ дэлхийн нийтээрээ гарцсан тохиолдол, ялангуяа манай хотоддоо гарцсан тохиолдолд бол бидний байнга нэг хэлж байгаа зүйл бол хүн болгон одоо би, та, бид бүгдээрээ эрсдэлтэй. Тийм учраас ийм агарын агаар туслын ахуй хавдлын ийм одоо өндөр олон тархаг замтай ийм үед бол хүн бүгд эрсдэлтэй учраас өвдсөн одоо хүмүүс юм бол буруу бишээ. Тэгэхээр буруутай эзнийг хайхаасаа өмнө бид нар өөрийгөө яаж урчилсан сэргийлэх гэдэг тэр одоо арга барилыг бол эзэмшиж ингэж одоо байх нь зүйтэй юм шүү гэж та бүхэндээ дахин хэлье. За хөдөөгийн орон нутгийн эмчнэрийн хувьд бол бид нар цар тахалтай нүүр тулаад 11 сар та болж байна. За энэ 11 сарын хугацаанд бол Монгол Улсын засгийн газар болон улсын хандивлагч байгууллага төсөл хөтөлбөрийн шумаар маш олон тооны одоо хангалтуудыг бол бид нар хийсэн. За эмчнэрээ сургасан, хамгаалалт хувц сэргслэр хангасан. За хоёрдугаарт тухайн одоо байгууллагын засаг дарга орон нутгийн эрүүл мэндийн байгууллагууд бол бас одоо өөрснийгөө хангаж бэлэн байдлаа хангах одоо шаардлагатай. Тэгтээ одоогоор бол таны авсан тийм мэдээлэл бол биднэрт алга байна. Ерөнхийдөө бид нар нэг одоо хувцсыг бол тухайн одоо өвчтөн дээр
хэрэглэх одоо хугацаанда хэрэглэж байгаа гэдгийг бол та бүхэнд бас хэлье. За сайн байна уу? ТВ8 телевизийн сэтгүүлч аз жаргал холбогдож байна. За надад мөн 3 асуулт байна. За эхнээс нь асуултаа тавина. За Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлэгт нөхцөл байдлыг ямар агав вэ? Аймгийн эмч төлөвлөгч нар халдвар авсан гэх бас мэдээлэл байгаа. За одоо аймгийн эмнэлэгт бас яг өвчнүүдийг хүлээж авч байгаа юу? Эсвэл битүүмжилсэн үү? Алтан болог руу өвчнүүдийг шилжүүлж байгаа гэх алтан бас мэдээлэл байгаа. Энд дээр бас тайлбар өгөөч гэж хүсэж байна. За 2 дугаарт өнгөрсөн 7 өнөختө эрүүл мэндийн амнаас мэдээлэлтэй 10 дугаар сарын 27-нд Өнгөр улсын нислэгээс одоо зорчиж байсан нэг иргэнээс коронавирусын халдвар илэрсэн гэж мэдээлсэн. За тухайн одоо нислэгт өнгөр улсад олсон жодоо бүхийн тэмцээнд оролцсон тамирчин багцсан байсан уу? Хэрвээ багцсан бол одоо тамирчтаас халдвар илэрсэн гэсэн үг үү? Энд дээр бас гадуур явж байгаа мэдээлэл дээр бас тайлбар өгөөч гэж хүсэж байна. За дараагийн асуулт нь бол 12 дугаар сарын 1-нд Улаанбаатар хотод хөлөрөнд орсон орон нутгийн иргэд маань бас буцах байгаа. Тэгээд буцаж очиод тусгаарлагдана гэдэг ч Баянгор аймгийн хувьд хэм бол одоо нэг хоногийн 51,800 гэдэг юм тооцоо гарсан байлаа. За энэ нь бол одоо хоол хүнс бүх юм оруулж байгаа гэдэг мэдээллийг засаг дарга бас бидэнд өгсөн. Гэхдээ эдгээр зүйлсийг хасах юм бол хоногийн 20,000 болно гэдэг жаа. Гэхдээ энэ одоо хөлсийг төлж чадахгүй иргэд бас байгаа, олон байгаа. Тэдгээр иргэд бас өөрсдөө хэрхэн тусгаарлах вэ? Энэ тал дээр бас тайлбар өгөөч гэж хүсэж байна. За баярлалаа. Сэлэн. За Сэлэн аймгийн асуулт нь баярлалаа. Сэлэн аймгийн хувьд бол батлагдсан тохиолдлыг Улаанбаатар хот руу тээвэрлэж ирж эмчилж байгаа. Тэгэхээр тэнд ажиллаж байгаа эмч суулгагч нь бол батлагдсан тохиолдол дээр ажиллаагүй байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаар Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаа бол хэвээ явагдаж байгаа. Эмнэлгийн ажилчдаас эмч суулгагчдаас өвдөггүй байгаа Сэлэнг аймагт. За ер нь бол бид нар эдгэрэд гарсан юу өвчлөд батлагдсан тохиолдлуудаа бол одоо анх одоо өвчл Монгол улсад бүрдгэснээс эхлээд Улаанбаатар хотод халдвар төвчин судлалын үндэсний төвд батлагдсан тохиолдлыг эмчилж байгаа. За одоо дээр нэмээд цэргийн төв эмчилгээ эмчилж байгаа учраас тэнд ажиллаж байгаа эмч сувилагч нар маань одоо өнөөдөртөө Сэлэнг аймаг, Дархан аймаг, Дархан уул аймаг, Орхон аймаг, Дорногов аймгийн эмнэлгийн ажилчид маань энэ хавтлыг илрүүлэх, хавтлыг тандах, судлах, шинжлэх ийм ажил дээр ажиллаж байгаа. За эндээм бол халдварын сэргийлт тэмцлийн дэглэмэн бол чанд баримтлаад ажиллаж байгаа учраас тэнд бол одоо халдварт бол өртөөгүй байгаа гэдгийг хэлээ. За тэр өнгөр улсад тамирчдын талаар одоо бид нар эрүүл мэндийн яамнаас болон халдвар төвчин судлалын үндэсний төвөөс бол тийм одоо зүйлийг бол бид нар мэдээлээгүй. Та тэр мэдээлэл буруу авсан юм шиг байна. Манай одоо хоёр үндэсэн байгууллагуудаас бол тийм мэдээлэл бол гараагүй. Энэ талаар бид нар одоо тодруулъя. За хоёрдугаарт нь гадаадд байгаа иргэдийн талаарх мэдээлэл бол бид нар нэг 90 гаруй гадаадд байгаа монголчууд бол коронавирус халдвараар өвчлсөн. За энэ хүмүүс бол ихэнх нь одоо биеийн байдал бол эдгэрч хэвийн байдалд орсон. Ерөнхийдөө нэг одоо 60 гаруй хувь нь бол дандаа гэрээрээ эмчийн одоо зөвлөмж өрөөл эмчлэгдсэн. За мөн манай одоо халдвар төвчин судлалын үндэсний төв, за бусад манай мэрэгжлийн эмч нар бол байнгын одоо харилцаа холбоотой байж бол зөвлөмж зөвлөгөө өгчээсэн. За манай энэ хөдөө орон нутгаас Улаанбаатар төр хугацаагаар одоо ирсэн хүмүүсийг 12 сарын 1-ээс бол гаргахаар Улсын онцгой комиссийн даргын одоо тушаал гарсан байгаа. За энэ бүх ажлыг бол Улсын онцгой комиссийн дэргэдэх шуурхай штаб бол зохион байгуулна. За тэгээд энэ яаж зохион байгуулах талаараа маргааш нөгөөдрөөс та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг одоо өгнө. За ингээд асуулт асуусан эрхэм сэтгүүлчтэй баярлалаа. Өнөөдрийн мэдээлэл дууслаа. Та бүхэнд баярлалаа.